болон агарын бохирдлыг бууруулах, мөн уулуурхай нөхөн сэргээлтийн асуудал зэрэг хэд хэдэн чухал асуудал дээр анхаарлаа хандуулж байгаагаа онцолсон байна. Газуртын ордод төр эзэмших хуваа тогтоох асуудалтай зэрэгцэж ноён уулыг улсын тусгай хамгаалтанд авах асуудлыг улсын хуралд өргөн бариад байгаа. Тэгвэл цаашдаа улсын тусгай хамгаалттай газар нутгийн хэмжээг 30% хүргэх зорилтын хүрээнд ажиллана гэдгээ салбарын сайд нь онцоллоо. Нийн жанр байгаль орчин бохирдуулах, за тэгээд дээрэс нь одоо тэр хууль бус алтал боролтууд нэлээ явагдах ийм байдал газар авах гэнэ гэдгсэн. Одоо ноён уулын тэр археологийн олдвор, соёлын өв, тэр бидний одоо үндсэнтэй гэдэг түүхэн олдуруудад яаж хандах хэвээр юм бэ гэдэг энэ одоо асуудал их хурц босч ирсэн. Цаашдаа Монгол Улсын ойн нөөцийг зохистой ашиглаж улсын төсөвт орлого төвлөрүүлэх боломж байгаа. Тухайлхан бол самрыг үйлдвэрлэлийн болон ахуйн зориултаар түүх зөвшөөрлөг олгосны хүрээнд улс орон нутгийн төсөвт орлого хуримтлагдаж эхлэдэг байгаа бол самрыг экспортод гаргахаар төлөвлөжээ. Түүнчлэн усны нөөцийг хамгаалах хүрээнд ус бохирдуулсны болон ашигласны төлбөрөөс 40 гаруй тэрэм дөрөв төвлөрүүлж байгаа бол уул уурхай нөхөн сэргээлтийг хийгээгүй бас татвараа төлөөгүй аж ахуй нэгжүүдийн эрхийг цуцлана гэдгээ мэдэгдсэн юм. Ус бохирдуулж байгаа, татвар хураамжаа төлөөгүй, байгаль орчны нөхөн сэргээлт хийгээгүй компаниудад бол бас нэлээд одоо нөхөн сэргээлт хийх чиглэлээр бол хатуу шаардлага тавина. За хэрвээ одоо магадгүй одоо нөхөн сэргээлтийн үйл ажиллагаа стандартад хүрэхгүй хэмжээнд хийгдэхгүй байх юм бол лицензийн цуцлах хүртэл чарах хэмжээ авт болох юм. Агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооноос саяхан агаарын бохирдол хамгийн өндөртэй байгаа Дархан, Эрдэнэ, Арвай хээр мөрөн зэрэг газруудын засаг дарганыг тус хорооны гишүүн болгосон байна. Түүнчлэн бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал төсвөө батлахдаа заавал агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр мөнгө суулгах чиглэлийг өгсөн байна. Түүнчлэн Улаанбаатар хотод 3200 нам даралтын зуух, 130 мянган айлын яндан болон 400 мянган орчим машины агаарын бохирдол үүсгэж байгааг шийдвэрлэх арга замыг боловсруулж байгаа юм байна.